За энэ үндсэн хуулийн энэ 65 дугаар зүйл дээр ийм агуулгатай зүйл байгаа юм. Улс төрийн холбогдох байнгын хороо 3-ыг ерөнхийлөгч, 3-ыг нь ерөнхийлөгч 3-ыг нь за улсын дээд шүүхийн 3-ыг нь санал болгосноор томилгооны сонсголт хийж улсын хурлын нийт гишүүний олонхын сандаар 9 жилийн хугацаатаагаар томилно. А үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр дахин томилхыг хориглоно гэж байгаа юм. За ер нь бол энэ найруулгын бас юм байна гэж би хараад байгаа юм. Энэ юу вэ гэхээр үндсэн хуулийн цэцгийн гишүүнээр дахин томилхыг хориглоно гэдэг энэ гурав дахь өгүүлбэр нь бол найруулгын хувьд яхан зохимжгүй байгаа юм аа. Өмнөх өгүүлбэртээ нэгтгээд ингээд найруулга тавьчих боломж байна гэж үзээд байгаа юм. За тухайлбал одоо бид нар энэ үндсэн хуульдэрч байгаа агуулгаараа удирдуулсан томилохгүй. Эсвэл нэг удаа томилно гэсэн юм нэр томьёо хэрэглээд байгаа шүү дээ. Нэг юм нэр томьёо яваа. Тэгэхээр дахин томилхыг хориглоно гэдэг чинь энтэйг адилхан агуулга нь бол адилхан. Гэхдээ найруулгын хувьд бол хориглоно гэдэг чинь өөрөө тийм зохимжгүй байгаа даа. Тийм учраас энэ удирдуулсан томилохгүй эсвэл нэг удаа томилно гэдгийг авахын зүйтэй. Ялангуяа энэ төсөл дээр одоо олон удаа дурдлагдаж байгаа шүү дээ. Нэг удаа томилно гэж зөвхөн нэг удаа томилно гэсэн. Тэгэхээр энэ агуулгаар нь өргөн мэдүүлсэн төсөлтөө ойлдуулад одоо энэ дээд шүүхэн шүүгчдэрч байж байгаа за бусад одоо бусад хуулийнхаа заалтуудтай ойлдуулад 9 жилийн хугацаа улсын хурал 9 жилийн хугацаагаар зөвхөн нэг удаа томилно гэж найруулчихъя гэж байгаа. Ийм найруулга сандрахчих.